Сайн байна уу их музыкчтэй. Өнөөдрийн бидний цуврал нэвтрүүлгээр ой хуйлва амьдралын тухай ярилцах гэж байна. Тэгэхээр ой гэдэг маань хүн болго мэднэ. Байгалийн объектуудын нэг хэсэг. Тэгэхээр Монгол улсын иргэн бүр, хүн бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж үндсэн хуульд заасан байдаг. Тэгвэл бидний иргэн тойрон байгаа хүрээлэн буй орчин байгаль орчны нэг гол объект бол ой юм. 2012 оны 1-р сарын 1-ний байдлаар Монгол улсын ойн сан бүхий газар 18592.4 га буюу нийт нутаг дэвсгэрийн 11.89%-ийг эзлэж байна. Харин ойн сангийн ойгоор бүрхэгдсэн талбай газар нутгийн 8.3%-ийг эзлэж байгаа юм. Манай орны ойн сан 140 гаруй зүйлийн мод сөөгөөс бүрдэх бөгөөд шилмүст болон навчит мод гэж хоёр үндсэн ангилалд хуваагддаг. Ойг бүрдүүлэгч гол мод нь шинэс бөгөөд байгалийн ойн талбай 63.1%-ийг эзлэн ургаж байна. Манай орны ойг эколог эдийн засгийн ач холбогдлоор нь хамгаалалтын ой, ашиглалтын ой хэмээн хуваадаг юм. Ойн сангийн нийт талбай 82.8%-ийг хамгаалалтын бүсийн ой, 17.2%-ийг ашиглалтын бүсийн ой эзлэж байна. Тэгэхээр бид өнөөдөр ойн хуулийн тухай ярихад эхлээд Монгол улсын үндсэн хуулийн 6-р зүйлийн 6-гийн 1-д Монгол улсад газар түүний хэвлий ой, ус ан амтэн, ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэж. Тэгэхээр ой маань бол одоо ард түмний мэдлэлд байх. Нийт ард түмэн. Тэгээд төрийн хамгаалтанд байх. Тэр ард түмний нэг хэсэг болсон орон нутгийн тэр тухайн сумын, тухайн дүүргийн, тухайн баг хорооны иргэд маань одоо ард түмэн. Тэгээд энэний мэдлэлд бай. Тэгээд мэдлэлд байгаа юм гэхээр ой руугаа дайраад одоо ашиглаа сүйтгэж болохгүй гэдэг нь ойлгомжтой. Тэгээд энэ төрийн хамгаалтанд бай. Гэсэн энэ бол одоо бас их утга учиртай ийм заалт байгаа юм аа. Ойн тухай хуулийн зорилт нь Монгол улсын ойг хамгаалах, нөхөн сэргээх, үржүүлэх, эзэмших, ашиглах, ой хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршин. Ойн тухай хууль тогтоомж нь Монгол улсын үндсэн хууль, байгаль орчныг хамгаалах тухай хууль, галын аюулгүй байдлын тухай хууль, энэ хууль болон эдгээртэй нийцүүлэн гаргасан хууль тогтоомжуудын актаас бүрдэнэ. Тэгэхээр Монгол улс бол одоо газар нутгийн 10% нь бол ойгоор бүрхэгдсэн гэж одоо бид магтан дуулдаг байсан. Тэр ойтой улсуудын дэргэд бол манайх бол одоо 90% нь бол ой биш, 10% нь ой байсан. Гэтэл энэ нь бол одоо зах зээлийн нөхцөлд улам багассаар одоо 8% орчим дээр л одоо яригдж байгаа шээ тэ болчиход байгаа юм. Тэгэхээр энэ бол 2% багасна гэдэг бол их хэмжээтэй багассан юм. А өнгөрсөн одоо хуучин тогтолцооны сүүл хэрэг бүтээн байгуулалт явагдаж байгаа гэдээ модыг бол ихээр одоо бэлтгэж модны үйлдвэрүүд бол байгуулагдаж газар сайг бол хөрөө араам одоо хөрөөний дууд ачгинаж одоо олон газар бол ой аж ахуйнууд бол мод бэлтгэж том одоо сайхан аглаг хөвч уулнууд бол нүцгэн уул болж одоо хувирч исэн ийм одоо жишээнүүд их байна. Сүүлийн үед энэ үйлдвэрлэлийн зориултаар мод бэлтгэх асуудал дээр бол хязгаарлалт тавьж хяналт тавьж нэлийн арга хэмжээ авсан. Гэтэл хотжих сумрших процесс их хүчтэй өрнсөн чинь эргээд одоо хот суурин орчмын ойгоос бол одоо зөвшөөрлгүй мод огтлох асуудал бол их дэлгэрсэн. Ой гэдэг нь өөрөө ямар ач холбогдолтой юм? Экологийн, эдийн засгийн, танин мэдхүйн, гоо сайхны маш их өргөн ач холбогдолтой. Ой ээжэж л одоо энэ манай жилийн дөрвөн үйлрлийн энэ баланс гэдэг юм, тэнцвэр юм гэдэг юм барьж ой ээжэжл бид хүчин төрөгчөөр амьсгалах нөхцөл бүрдэж байдаг гэж. Ой ээжэжл цүлжил төрснэг юм аврагдаж мөнгө цэвдгийг барьж одоо халуун хөвтнийг дохируулж байдаг. Ой ээжэжл бороо ус орж ган гачиг гарах байхгүй зуд дурхны асуудлыг зохицуулна. Энэ мэтлэнгээр ой байхгүй л одоо бид бол оршин амьдрах нөхцөл байхгүй. Тэгэхээр ойн асуудал бол ганц Монголын асуудал биш, дэлхийн нийтийн асуудал болоод тавигдсан.
хэдэн жилийн өмнө үе одоо 10 жилийн өмнө Японд одоо энэ ажлыг туршлах судлаад явж байхад Кёотогийн протоколын тухай яригддаг байсан. Кёотогийн протокол гэдэг нь хүлэмжийн хийг одоо бууруулах асуудал. Хүлэмжийн хий гэдэг нь аж үйлдвэрээс гарч байгаа энэ их одоо утаа машинуудаас гарч байгаа энэ хийвэл эргээд агаарт нөлөөлөөд тэрийг шингээж явж одоо нүүрс төрөгчийг шингээж явж аранд нь одоо хүчил төрөгчийг ядуурлах ганц л зүйл бол явж явж ойлгох. Тэгэхээр ой дотроо ойн сан гэж яригддаг. Тэгэхээр ойн сан гэж одоо юу юм бэ? Ой тэгээд ой дотор байгаа ойгоор бүрхэгдээгүй болон ой тэлэн урах шаардлагатай талбай өөхий орчныг бол ойн сан гэж одоо нэрлэнэ. Тэгэхээр энэ бол яг хөө энэ ой байж болно. Гэтэл ойн цорхой. Ойн цорхойг л одоо ашиглаад л хадлаа хаддаг л байлаа. Гэтэл эн чинь эцэс тэр модод ургамал ой урахад л одоо бас хохиролттой ийм л зүйл болс учраас энийг хязгаарлалт. Гэх мэтлэнгээр ой дахиад нөхөн ургах тийм одоо шаардлагатай талбайг нийтээр нь бол ойн сан гэж нэрлэдэг байх юм байна. За ойн сан бол одоо Монгол улсын нутгийн төс дургадаг бүх төрлийн мод тэгээд заг, сөөг, тармил ой бол одоо багтж. За ойн сан дотор нь ангилж авч үздэг хамгаалалт ашиглалтын хэлбэр эколог эдийн засгийн ач холбогдлыг харгалзаад хамгаалтын бүсийн ой. За дараа нь бол одоо ашиглалтын бүсийн ой гэж ангилдаг. Тэгэхээр хамгаалтын бүсийн ой цармын бүслүүрийн ой гэж байна. Одоо ойн царм гэж. Тэгээд цармын ой гэж ярьдаг. Тэгээд тэрний бүслүүрийн ой тусгай хамгаалалттай газрын ой багтж байна. Сургалт судалгааны зориулттай ой. Ногоон бүс. Одоо нийслэлийн ногоон бүс гэхэд л одоо хот суурин газрын ногоон бүс гэхэд одоо хот суурин газраас одоо хөвөөсөн болон дотор нь байгаа одоо ийм ойнууд бол ногоон бүстэй орно. За хориотой зурвас гэж байдаг. За заган ой, баян бүрдийн ой. Тэгээд 100га хүртэл хэмжээний төгөл ой, бут сөөг, 30 хэмээс илүү налуу газрын ой. Тэр бол одоо хөрсөө барьж яадаг учраас тэр одоо 30 хэмээ налуу ой мод огтлох бол одоо хориотой хамгаалагдсан ой байдаг байх нэ гэж. Хэсэг бускаараа ойсон тэр ойн төглүүдийг бол одоо хамгаалах ёстой байдаг байх нэ гэж ингэж ойлгож болно. За хориотой зурвасын ойд бол нуур, аршаан, булаг, шамдын ундрагын эргэн тойрон болон голын эргээс хоёр тиш 1000 метрийн дотор хой, улсын чанартай автоулын төмөр замын дагуу хоёр талын 100 метрийн дотор хой бол хамаарч. Тэгэхээр Монгол улс бол энэ ядангуяа энэ хамгаалтын бүсийн ойдоор их ач холбогдол өгч ирсэн ийм түүхэн уламжлалтай. Тухайлбал халах журамд бол зулцсан ойг бол одоо тийм үү зулцсан мод огтлохыг хоригдж ирсэн. За энэ одоо манай хөдөө орон нутгт заган ойтой газрууд байж байдаг. Тэрийг хамгаалах ёстой. Баян бүрдийн ой гэж одоо говийн баян бүрдүүд гэж жижигхэн нуур цөөрөм тэгээ тэрэнд нь одоо ой ургасан байдаг. Энийг хамгаалах ёстой. Энэ мичлэнгээр энэ хамгаалах ёстой ой одоо бүсвэл манайд бас нилээд их хэмжээтэй байгаа юм аа. Тэгэхээр энэ бол бидний одоо амин эрдэнэ болсон ой усаа одоо хамгаалах энэ ажлын нэг хэсэг нь эргэн та бидэнд энд амьдарч байгаа хүмүүст одоо ногдж байгаа шүү гэдгийг бол ойлгох шаардлагатай байна. За ашиглалтын бүсийн ой хамгаалтын бүсийн ойгоос бусад ой ашиглалтын бүсийн ойд хамаарна. За тэгэхээр энэ бол одоо тэгвэл тэрэнд одоо хаа хамаагүй хамгаалтын бүсэл ой биш бол одоо хамаагүй тэгэл дайраад л одоо орчих хөрөөгөө хангинуулад орчих тухай асуудал бол энд байхгүй. Тэгэхээр энэ бол ёстой журамтай байдлаар тэр үйлдвэрлэлийн болон ахын зориултаар ашиглах нь маш нарийн дэг журам зохицуулалттай байдаг юма гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Монгол орны ойн санг дархалдаар навч үсэх юм бол Ар хангай, Баян үлгийн Буулган, Баян хонгор, Говалтай, Дорнод, Төв, Хинти, Завхан, Овс, Сэлэнг, Орхон аймаг, Өвөр хангай, Хөвсгөл, Улаанбаатар хотын ойн бүсээс бүрдэж байна. Мөн Баян хонгор, Говалтай, Дундгов, Дорногов, Ховд аймаг, мөн Өмнөгов, Өвөр хангай аймагуудад заган ой дархсан юм. Заган ой хамгийн их дархсан аймаг нь Говалтай бөгөөд нийтдээ 1664.5 га талбайд заган ой ургаж байна.
За ойн нөөц гэж ойн талбай тэгээ ургаан модны эзлэх үнээр илэрхийлсэн ийм ойлголт байна. Хэдийн хэмжээний одоо Монгол модны шоу метр модны нөөцтэй юм бэ гэдгийг одоо гаргадаг. Ойн одоо энэ сан буюу ойг одоо өмчлөх эрхийн агуулга гэж бид иргэний эрх хуулиар бол бас яригддаг. Өмчлөх эрх гэж үгээр эзэмших, ашиглах, захиран зарцуулах эрхийн одоо нийлбэрийг бол өмчлөх эрх гэдэг. Тэгэхээр өмчлөх эрхэнд одоо ямар байгуулахаар төр бол одоо өмчлөж. Тэгээд иргэн аж ахуйн нэгжид бас өмчлөх эрхийг олгосон. Гэхдээ тэр байглаараа байгаа ойн тухай бол энэ асуудал бол байхгүй. Харин таримл ойн тухай өөрснийхөө эзэмшлийнхээ газар дээр өөрснийхөө одоо хүчээр мод ургамал тариад тэгээ ойжулсан энэ ой бол тэр хүний мөн тэр айл өрхий тэр аж ахуйн нэгж юм бол одоо өмч бол. Тэгээ энэ бол хөрөнгө оруулалт тийм баталгаа болно. Тэгэхээр их олон талын ач холбогдолтой ийм зүйл байна. За эзэмших эрх бол одоо иргэн одоо дундаа эзэмшүүлэх ойг бол одоо тодорхой хэмжээнд харьяалтна байлгаад а тэгээд одоо энийг хамгаалж үр шимийн хүртэх байдлаар ашиглуулах эзэмших харьяалдаа байлгахыг бол эзэмших эрх гин ашиглах хэрэг гэдэг нь үйл ажиллагаа явуулаад тэгээ ашигтай чанар ин гаргаж одоо амьдрал ах одоо хэрэглэх энэ зүйлийг бол одоо ашиглах хэрэг гэж хэлж байна. Төрийн эрх үхий байгуулахын акт үйлдвэрлэлийн зориултаар одоо мод юм уу эсвэл төлөө бэлтгэх тэгээ мод бэлтгэх эрхийн бичиг ахын болон үйлдвэрлэлийн зориулт. Энийг бол гоожин гэж одоо нэрлж одоо монголчууд хийсэн байж. Одоо эрсдээ суур амьсгалтай Монголын нөхцөлд айл болгон төлөө төлдөг. За төлөө төлөхийн хувьд бол за би дураараа аваад хэдийгээр ард түмний мэдлэлд байгаа ч гэсэн авч болохгүй энэ төлөөгөө яаж авах вэ гэдэг харилцаа гэшийн энэ ойн тухай хуулиар зохицуулсан байна л да. Ялангуяа тэр ойн хуулийн 21-ийн 4 дээр бол ингэж заасан байгаа. Иргэн хүн ахын зориулт арилжааны биш зориултаар тийм ахын зориултаар хэрэглэгээний мод авах төлөө бэлтгэлтэй эрхийн бичиг аваад бэлтгэнэ гэж ингэж заасан байгаа. Өөрөөр хэлбэл иргэн хүн бас энэ бид нар 3 сая хөрөхгүй шахуу байж 18.5 саяга ойт. Тэгэхдээ ямар ч хэсэг нэг байшин барих мод авч болно гэдэг нь энэ хуульд заасан байгаа юм л да. Тэгтэл яг энэ асуудлаар засаг дарга иргэн хоёрын хооронд бас маргаан гарах асуудал бол харагдаж байгаа. Энэ нь юу гэхээр засаг дарга болох төр энэ хэрэглэгээний модгүй заавал мэрэгжлийн байгууллагаар бэлтгэнэ гэдэг. Тэгэхээр бол иргэн хүн бол одоо энэ жишээ нь байгаль орчны ногоо хөгжлийн яамнаас жилд бэлдэх модны хэмжээг аймагаар тогтоогод аймгийн иргэдийн хурлын сум бүрээр тогтоож өгч байгаа юм л да. Тийм учраас зүйн бол энэ сумын иргэдийн хурл хичнээн иргэнтэй за нэг айл 10 куб метр мод төлнө гэвэл төлдгөө жилд гэж бодох юм бол тэр хэмжээгээр иргэдтэй өгчөөд үлдснээ нь одоо юу гэдгийг үйлдвэрлэлийн гэдэг юм уу нийтийн хэрэгцээ сургууль цэцэрлэг галлах контор галлах гэх мэт энэ хэмжээгээр бэлдэж байгааг нь бол харин тэр мэрэгжлийн байгууллага бэлдэх юм ёстой байгаа. За нөгөө талдаа иргэн хүн бэлдэхэд бол нэг өөрийнх нь хамгаалсан хөдөлмөр хамгааллын асуудал байгаа юм л да. Жишээ нь одоо сүүлийн үед бол модыг бензин мотор төрөөгөр унгаж байгаа учраас бид нэр одоо засаг дарга нарт бол энэ хуулийг хэрэгжилтэн дээр амдирал дөрөхийн тулд ямар асуудал тавьж байгаа гэвэл мод унах асуудлын бол мэрэгжлийн байгууллагаар одоо хийлгэж болох юм аа. Иргэн хүн ч гэсэн өөрөө хөдөлмөр хамгааллын нөхцөлийг хангах юм бол одоо өөрийнхөө ахын хэрэгцээнд зориулсан байшингийн мод төлөх төлөөнийхээ модыг л өөрөө бэлдэж болно. Харин ахын биш хэрэгцээ болоод байшингийн мод зараад ирэх юм бол эн чинь нөө үйлдвэрлэлийн хэрэгцээ арилжааны болоод явчихж байгаа. Энэ тохиолдолд бол харин зайлшгүй энэ мэрэгжлийн байгууллагууд орох юм аа гэсэн нэг юм ялгааг хилмээр байгаа юм. За гэрээний үндсэн дээр ойн санг эзэмших үйлдвэрлэлийн зориултаар болон одоо хэрэглээний мод төлөө бэлтгэх энэ асуудал яригддаг. За бусад үндсэл гэдэг бол сонгон шалгаруулалтын комиссийн хуралдааны протокол, за бас шүүхийн шийдвэр эрх зүй харилцаанууд бол үүсдэг. Тэгэхээр орон нутагт бол одоо модны хулгайн тээвэрлэлтийг багасгах, хулгайгаар мод огтгийг багасгахын тулд бол тэр модыг үйлдвэрлэлийн зориултаар биш ахын зориултаар болохын тулд бол тийм ээ уртынх нь хэмжээг бол одоо тогтоож өгсөн байж байгаа. Ой цэвэрлэх зориултаар тодорхой төлөвийн мод ахын зориултаа мод тэгээ үйлдвэрлэлийн зориултаа модыг бол ой зохион байгуулалтын маш нарийн шинжилгээний үндсэлтэйгээр энийг гаргаж ирэх ёстой. А оронд нь ой нөхөн сэргээх ажил бол одоо хийгдэх ёстой. Ийм зүйл энэ дээр одоо төр засгийн бодлого чиглэдэг орон нутгад байгаа байгаль хамгаалагч нар мөн одоо ангийнхан энэ дээр одоо гол анхаарлаа төвлөрүүлж хяналтаа тавьж ажиллаж
байгаа юм. Тэгэхээр энэ сүйд батлагдсан одоо ойн хуулийн гол одоо асуудал бол энэ ойн нөхөрлийн асуудлыг бий болгосон явдал. Энэ бол 2012 оны хууль байгаа. Тэгэхээр 1931 онд бол анхны ойн хууль гарсан байдаг. 2 жилийн дараа 33 он тэгээд цааш та ойн хууль бол хэд хэд дахин одоо босрунгуй болж шинчлэгдэж гарч ирсэн 1974 он. Тэгээд зах зээлийн нөхцөлч одоо энэ жилүүдч мөн одоо ойн хууль шинчлэгдэн босрунгуй болсоор хамгийн сүүлийн хууль бол одоо 12 онд бол нэлээд дөрвтэй өөрчлөлтүүд орсон байгаа. За ойн нөхрөлөл гэж юу вэ? Нутгийн иргэдэд байгалийн нөөцийг хамгаалах, зохистой ашиглах, нөхөн сэргээх эрхийг олгож, нөөц ашиглалтыг хамтаараа ил тод шударга зарчмад нийцүүлэн зохион байгуулж, түүнээс гарсан үр ашгийг иргэдэд тэнцүү хуваарлах зорилготой хамтран ажиллах гэрээний үндсэндээр хэд хэдийн этгээд холбоо болон нөхөрлийн хэлбэрээр зохион байгуулагдж, үйл ажиллагаа явуулж байгаа иргэдийн сайн дурын байгууллагыг ойлгоно гэж. Тэгээ байгаль орчныг хамгаалах тухай хуулийн одоо 3.28 ойн тухай хуулийн 21-р зүйл иргэний хуулийн 481-р зүйлээр тус тус зохицуулагдж байгаа. Нөхөрлөл гэж юу хэлж ийнэг үл ерөөсө хөдөөний малчид маань нутгийн иргэд малаа маллангаан нутгийнхаа ойг хамгаалъя гэж байгаа. Нутгийн ойгоо хамгаалснаар тэр хүн юу хэрэг хүртүүхтэйэр эцэг өвгдөөс уламжилж ирсэн тэр өвлжөө буутсан устай байх уу, ургамалтай байх уу гэдэг нь бол ойгоос хамаарч байгаа юм л да. Тийм учраас хойч үеийнхээ төлөө ойгоо хамгаалахын тулд дундаа эвлэлд нэгдээд одоо энэ ойг хамгаалъя гэж. Одоо улсын хэмжээгээр байгаа 1100 орчим нөхөрлөхөд 2.1 саяга ой хамгаалсан. Энэ нөхөрлийн эзэмшигчд байгаа ойгоос бол үндсэндээ сүүлийн 5 жилийн судалгаагаар үзэхэд бол төмөр арга гараагүй. Хууль бус мод үйлдэл зогссон байх жишээтэй. Тийм учраас бол цаашид бид нар төрийн бодлогын төвшөнд ялангуяа одоо парламентаар төрийн сайн талаар баримтлах бодлогын хилдэж байгаа үед бол энэ хэмжээг нэмэгдүүлэх аль болох нутгийн иргэдэг юу оролцоог нэмэгдүүлэх чиглэлд бол анхаарч байгаа. За тэгээд энэ бас энэ хууль амьдралд гэдэг нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдийн бас нэг мэдэх зүйл бол нөхөрлөлт яаж байгуулах юм бэ гэдэг асуудал гарч болох юм. Энэ бол ингээд нөхөрлөлт байгуулах хэрэгтэй л ерөөсөө бэрхшээх хэрэггүй. Нөхөрлийн гишүүд чинь 10 өрх ойлыг гэхэд 8 нь тухайн нутгатаа байна. Өөрөө малчин иргэд байна гэсэн үг хамгийн ойр. За яг 20% нь бол яг менежментийн хийх суманд амьдрдагч байдаг юм уу, санхүүгийн дэмжлэг тим үзүүлдэг хүн байхын гэж бодоод тэгээд одоо хурал дээр хилээд менежментийн төлгөөгөө мэрэгжлийн хүнээр боловсруулаад жишээ нь одоо 500 га авах юм уу, 1000 га авах юм уу, 3000 га авах юм уу гэдгээ иргэдийн хуралд оруулахад л ингээд сумын иргэдийн хурлын шийдээд засаг дарганд гэрчлэгийг нөгөөд явах ийм боломжтой шин хэлбэр байгаа. Тийм учраас бол бид нар ер нь цаашд бол би төвөөс хамгаалдаг тийм ээ нэг дарга ойг хамгаалдаг биш тэр нутгад нь амьдарч байгаа иргэд хамгаалж тэр ашгийг хүртэх энэ концепцийг бол бас энэ хуулиуд дээр суулгаж өгсөө. Ойн нөхрөлийн асуудал бол амьдралаас ургаж ирсэн бас их бодиттой зүв зүйтэй асуудал юм байна. Үнэхээр одоогоос нэг 10 гаруй жилийн өмнө даа ялангуяа энэ Улаанбаатарыг тойроод байж байгаа сум орон нутгийн хэмжээнд бол ерөөсөө сумын төвөөс гараад нэг 5 км 10 км дотор байж байгаа нэг муу жоохон ойг нь ерөөсөө шөнөөр цахаас нь ихлэ хэрэгцчихдэг ийм байдал үүсэж байна. Манай орны хамгийн өндөр настай мод нь Баян Хонгор аймгийн Ихийн голоос зүүн тийш 8 км-т Саадгийн Тоорой гэдэг газарт ургаж байгаа 1000 орчим настай Тоорой мод юм байна. Монгол орны хамгийн өндөр ургасан мод Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын нутаг Жаран голын ирэг дагуу далайн түвшнөөс дээш 1600 м-т шинэс мод хамгийн өндөрт ургадаг байна. Энд 42 м мод ургасан байна. Харин хамгийн бүдүү мод нь Булган аймгийн Дишг сумын Тавтын дохойн зүүн ингэрт ургаж байгаа 2 м 80 см-ийн бүдүүнтэй шинэс мод юм. Ойн талаар баримтлах бодлого хөтөлбөр бол их олон одоо бодлого хөтөлбөрүүд байна. Тухайлбал төрөөс экологийн талаар баримтлах бодлого, Монгол улсын мянганы хөгжлийн зорилт суурилсан үндэсний хөгжлийн зохис бодлого, уур амьсгалын өөрчлөлтийн үндэсний хөтөлбөр, цөлжилттэй тэмцэх үндэсний хөтөлбөр, ойн тухай үндэсний хөтөлбөр, ногоо хөрөм үндэсний хөтөлбөр гэх. Тэгээ одоо ойн талаар төрөөс баримтлах бодлого гараад ирэнгүүт дахиад ойн хуулиа боловсруулах болох асуудал яригдах юм а гэж. 2000-2010 оны хугацаанд ойн тухай хөтөлбөрийн хүрээнд 14.2 сая га талбайд ой зохион байгуулалт хийж
За 675 мянган га талбайд ойн хүнэлж шавж өвчнөдөө тэмцэх одоо хор зацах юм уу одоо устгал ариутгалын ажил явуулсан байна. За 72.9 мянган га талбайд ойн нэхэн сэргээх ажил үүсгэсэн гэсэн ийм тоо баримт байна. Тэгэхээр энэ цаашдаа 2030 он хүртэл одоо хэрэгжих энэ нарийн төлөвлөгөө хөтөлбөртэйгээр энийг хэрэгжүүлэх ёстой. Цаашдаа ирээдүгөө бид нар юу гэж харж ийн гэвэл А иргэдийнхэн хэрэгцээ, төлөөний хэрэгцээ, ахын хэрэгцээг үл жишээ нь Монгол орны ойгоос бол хамгаалъя. Хэдийгээр Монгол орны ой бол экологийн өндөр ач холбогдолтой. Тийм учраас бол бид нар иргэдийнхэн ахын хэрэгцээг үл хангая. Харин өсөн нэмэгдэж байгаа үйлдвэрлэлийн хэрэгцээг үл импортын модоор хангая гэд өнгөрсөн жилд улсын их хурлаас шинэ импортын модны гайл нэмэгдсөөртгийн татварыг чөлөөлснөөр шинэ 2013 онд энэ хууль гарсан байхад 13 оны 6 сарын байдлаар хилээр 5.9 мянган куб метр модоор жирж ирсэн бол 14 оны мөн үед 87.5 мянган куб метр уу 18 дахин нэмэгдсэн байгаа. Тийм учраас бол цаашид бид нар явгхтэр ногоо мод огтлохгүй унсан одоо хатсан тэр модоороо хэрэгцээгээ хангаад үйлдвэрлэлийн хэрэгцээг бол Сибирийн ойгоос хангая гэсэн юм бодлогыг бол бас манай яамнаас бол нэлээвчтэй барьж энэ чиглэлээр ажиллаж байна. Сая энэ засгийн газар хоорондын комиссийн хуралд асуудал тавиад бас Оросын талаас экспортын татварыг хөнгөлөх юм бол Сибирийн ойгоос Монголын модны хэрэгцээг хангах юм боломж байна гэж үзэж байгаа. Яагаад гэвэл Оросын тал чинь их нааштай хүлээж авч байгаа. Тухайлбал инсийн мөрний их гэхэд одоо хөвсгөлийн их тагаас их авдаг. Амар мөрний их гэхэд одоо онгийн их авдаг. Ингээд бодох төр бол бид нар энэ газрууд иши улсын тусгай хамгаалтанд аваад голын ихийг хамгаалж ийн гэдэг чинь амар мөрнийг инсээ мөрнийг хамгаалж байгаа гэдэг утгаараа ч гэсэн энэ ой бол одоо тэгээд галбаалчлагдсан дайнд ихийн асуудал ус нэг дөрөв бас лексэн дээр хэлсэн. Энэ агуулгаараа ийм бодлого бас явуулна гэдгийг хэлмээр. За ой мэрэгжлийн байгууллагууд одоо ажиллаж байна өнөөдөр. Тэгээ ямар ч одоо өмчийн аль хэлбэр тавиж болно. За ой мэрэгжлийн байгууллага бол одоо тодорхой үйл ажиллагаануудыг бол явуулдаг. 18 сая гавыг хамгаалахад Монгол орны одоо энэ нөгөө хэрэгжүүлж байгаа хуулийг газар нутг дээр нь хэрэгжүүлж одоо хяналт тавьдаг улсууд байна үнэхээр хүрхгүй байгаа. Тийм учраас ер нь цаашдаа биднээсээ гол юм бол энэ байгаль хамгаалагч чиглэлээр байгаль хамгаалагч гэдгийг жоохон зааглаж өгөх хэрэгтэй юм шиг байна. Тэр одоо хуйлууд одоо газрын хууль, усны хууль хариуцдаг улсууд нь бас нэг арай тустай юм уу? А тэгээ тэр яг үнэхээр ойгоо хамгаалж байгаа тэр хуучин ой цагдаа гэж өсө одоо байгаль хамгаалагч гэж байгаа. Эднээс нь тэр ойтойгоо арай ойрхон, тэнцээгээ ойрхон байж одоо тэр улсуудыг зөвшөөрөлтөг авч байгаа модын хүртэл авах газрын зааж өгдөг эн чи ийм одоо эн чи ийм үйл ажиллагаа хий гэдгийг зааж өгдөг энэ үйл ажиллагаа руу орохгүй болов үнэхээр амьдралд бол бас үнэхээр хэцүү байгаа яг өнөөг юм байдлаар манай энэ ойн хууль тогтоомжийн шинжилгээний бас нэг онцлог бол тарил ой бий болгоод мод тариа тэрийг одоо төрд нийтийн хэрэгцээнд тушаагаад үн хөлсийг авах ийм одоо бүрэн боломжтой өөрснөө гэх газар дээр тариад хувийн өмчийн ойтой болох Энэ бол хөрөнгөтэй болж байгаа хэрэг. Энийг манай өвөө тарьсан. Манай өвөөгийн өвөө тарьсан гэж яах. Тэгэхээр одоо уран сайхны кинонууд дээр гардаг шв. Жимсний энэ модыг тийм ээ. Одоо 100 200 жилийн өмнө тарьсан юм аа. Нусан үзмийн энэ модыг гэж. Тэгээд тэргээр амьдралаа авч яваа. Ийм одоо жишээтэй уран сайхны кино болоод баримт кинонууд олон байдаг. Хэвжил бид одоо амьдэрч сурах шаардлагатай байна. А бидний одоо Багдад тарьсан мод Хэр зэрэг сайхан ургаж, сайхан ойн төгөл болоовэ гэж сумандаа очиод, нутагтаа очиод хүүхдүүд харж ах хэрэгтэй том болсон хойно. Үр хүүхдэд дагуулж очиод аав ээжийн чинь тарьсан мод одоо ингээ ургаад ийм байж штэ гэд ингээ ярьж ах шаардлагатай байна. Саяхан тужийн нарс сүйтсэн тухай ярьжсэн бол одоо тужийн нарс эргээ сэргэж байгаа тухай одоо ярьж эхэлж байна. Энэ мичлэнгийн хийж бүтээж байгаа зүйлүүд бол одоо бас мунтахгүй байгаа. Ойгүй аймагуд байдгийг одоо Говийн аймаг ш байдгийг юм уу Ховд Баян Улгийн аймаг жишээ нь одоо бид нар модныхаа хэрэгцээг яаж хангах вэ? Одоо шинэ ойтой газрууд болох дээр бол одоо ангамжаавал сайн хийдэг модгүй газар бол жишээ нь одоо бид нар цаашгүй одоо гэрийн мод орон сууц байшин хашаанаас эхлээд яах вэ гэдэг асуудал байн гардаг. Энийг үл жишээний шинэ ойн тухай хуулиар бол юуг зохицуулсан гэхээр ойгүй аймаг ойтой аймагаас мод авах асуудлыг аймагуудын засаг дарга нар хоорондоо тохирно гэж.
одоо жишээ нь баян үеийн хэрэгцээ юм байна гэдэг хамгийн ойр байдаг одоо Захуун аймгийн засаг даргатай ч юм уу яриад Захуун аймаг энэ жил манайх 100 мянган куб метр мод авьяач гэдэг юм уу. А тэгээд энэ бол нэгдүгээр зохицуулт. А хэрвээ хоёр засаг дарга тохиролцохгүй тохиолдол байна л да. Сүүлийн үе чинь бас энэ ногоон хөгжлөл зайшгүй бидний шаардлага боловч ойвол нөхөн сэргийгдэг баялаг. А тэгэхэд зарим нь бол одоо бид нар ногоон аймаг болно гэдээ одоо шинэ гадшаа мод гаргахгүй гэсэн шийдвэр гарч байгаа. Тэгээ энэ тохиолдолд яг хөхтөр хууль дээр ямар зохицуулт хийж гисэн хөхтөр 33 дугаар зүйл дээр нь бол хоёр аймаг тохиролцохгүй бол байгаль орчин ногоон хөгжлийн яам буюу одоогийнхоор байгаль орчин ногоон хөгжлийн аялал жуулчлалын сайд шийднэ гэж заасан байна. За амьдрал дээр харамсалтай нь одоо ойн зөрчил бол буурахгүй байгаа. Тэгэхээр энэ ойн зөрчлийн тухай бол маш их олон жил ярьж байгаа. Энэ бол экологийн эрх зүйн зөрчлийн нэг, энэ бол ойн зөрчил. Ойн зөрчил гэдэг бол ойд хохирол учруулсан асуудал байна. Тэгэхээр захиргааны хариуцлагын болон ойн тухай хуулиар захиргааны хариуцлага хүлээлгэхээр хуульчлан тогтоосон ямар ямар зөрчлүүд байгаа юм бэ? Энэ зөрчлүүд гэдэг чинь болохгүй гэдэг юмыг л одоо 20-тэй юмнуудыг хэлж байгаа юм. За тэгэхээр мод бэлтгэсэн талбайгаа цэвэрлээгүй. Эсвэл мод огтлох ойн дагалт баялаг ашиглахтай технологийн хором зөрчсөн бол хариуцлага хүлээнэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Грэний дагуу ашиглаж байгаа ойг гал түмэр хөнөөл шавж өвчнөөс хамгаалах арга хэмжээ аваагүй л одоо зөрчил болно гэдгийг ойлгох хэрэгтэй. Гал түмэртэй тэмцэх түүнээс сэргийлэх шаардлагыг биелүүлээгүй ойд хоригдсан үйл ажиллагаа явуулсан бол одоо захиргааны хариуцлага хүлээнэ. Тэр битгий хэл энэ хор хохирол гараагүй гэсэн ч гэсэн хүлээ. Одоо хавар намрын цагт ер нь ямар үед ойд одоо тамхит дууцсан тамхит татал олзуулаад явж гээд энэ ямар сэтгэлгүй хүн бэ? Тэр тамхи татахгүй байж чадахгүй байж бол. А гэлээ гихтэл одоо ойд тамхи татна гэдэг бол хориотой зүйл гэдгийг л одоо хамгийн наазах ухамсарлах хэрэгтэй байна. За зогх эрхийн бичиггүйгээр хэрэглээний мод түлээ бэлтгсэн ойн дагалт баялаг ашигласан эсвэл эрхийн бичиг заасан нөхцөл болцлыг зөрчиж үйл ажиллагаа явуулсан. Манайхан тэгдгэл дээ. Бид эх орны эзэд яагаад болохгүй юм бэ? Тэгвэл дэлхийн энэ хүн төрөлхтөн ч гэсэн тухайн улс орныхоо 190 эдэн улсынхаа эзэн байгаа. А энэ газруудад маш нарийн дэг журамтай. Бүр харин манайх бол ойгоороо сайхан чөлөөтэй алхаж байгаа юм. Гэтэл зарим газар хувийн өмчийн газар руу орох нь 22-тэйгэд ихэнх нь хашаа хамгаалсан ойгоор зүгээр том том паркуудаар л явнуу гэсэн ой чөлөөтэй явах эрхэн ч гэсэн хязгаарлагдмал байж байгаа. За эрүүгийн хуулиар бас одоо хамгаалж өгч байгаа. Байгаль орчны журмын эсрэг гэмтрийг бол одоогийн үйлчилж байгаа хуулийн өмнөх одоо хуулиар 1985 оны эрүүгийн хуулинд анх байгаль орчны журмын эсрэг гэмтрийг гэж орж ирсэн. Энэ бол дэлхийн нийтийн амин чухал асуудал болчиход байгаа учраас одоо бусад орнч юм байдаг манайх ч гэсэн байгаль орчны журмын эсрэг гэмтрийг. Тэгэхээр энэ одоо нэг халтгараа шууд гэмт хэрэг болоод явчна гэдгийг бол одоо манай хүмүүс ойлгох хэрэгтэй. Бид хууль эрх зүйн мэдлгүйгээс болоод гэмт хэрэгт холбогдчихлоо. Байгаль хамгаалах журмын эсрэг гэмт хэрэгт холбогдчихлоо гэж. Сүүлийн үед бол энэ чиглэлээр одоо цагдаагийн байгууллага мөрдөн байцаах байгууллага газар бол байгаль хамгаалах журмын эсрэг гэмт хэрэгтэй энэ засаг одоо хилц ажилддаг болсон. Улам одоо мэрэгшиж байна. За тэгэхээр ойн хууль тогтоомж энэ дотор бол 211-р зүйлд ойн хууль тогтоом зөрчих гэмт хэргийн тухай заасан. За нэгднүүд зохих зөвшөөрлгүйгээр ой мод бэлтгэсэн. Ойд мод бэлтгэсэн, тээвэрлсэн, худалдсан, худалдан авсан, хадгалсан, болсруулсан, хамгаалтын болон ашиглалтын бүсийн ойд хуулиар хоригдсон үйл ажиллагаа явуулснаас тийм ээ. Бага ус буюу үнэм хэмжээний хохирол учруулсан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 200-аас 250 дахин нэмэгдүүлснээр тэмцэх хэмжээний төгөргөөр торох. Мөн одоо 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийдэх заалт өгсөн. Тэгэхээр энд бол одоо үйлдэлүүдийн заасан объектив талын шинжүүд. Өөрөөр хэлбэл зөвшөөрөл байхгүй. Нэгдүгээр нөхцөл. За тэгээд мод бэлтгсэн байна. Тээвэрсэн орж байна. Худалдсан нь орж байна. Худалдан авсан нь орж байна. Хадгалсан нь орж байна. Болсруулсан нь орж байна. Бага бус буюу үнэм хэмжээний хохирол. Эрүүгийн хуулийн 24-р бүлэгт заасан бага бус хэмжээний хохирол гэдэгт эд хөрөнгийн шууд хохирлыг мөнгөн илэрхийлэлд шилжүүлснээр хууль тогтоомжид заасан 1 сарын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээнээс дээш хохирол учруулсан бол үлэм хэмжээний хохирол гэдэгт хууль тогтоомжид заасан 1 сарын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 50-аас 125 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх.
Их хэмжээний хохирол гэдэгт 1 сарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 125-аас дээш 200 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх. Онцлог хэмжээний хохирол гэдэгт 1 сарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 200-аас дээш дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний хохирол учруулсныг хэлдэг байна. Эх оронч үзэл гэдэг чинь ерөөсөө өөрийн төрсөн нутаг оршин амьдарч байгаа газар хайрлагаас эхэлнэ шүү дээ. Аав ээжигээ хайрлагаас эхэлдэг. Энэ учраас бол одоо энэ гимт хэрэгт одоо холбогдохгүй байх, зөрчил гарахгүй байхад одоо онцгой анхаарах шаардлагатай байгаамаа гэдгийг бас онцтой хэлхийг хүсэж байна. Тэгэхэд Монгол орны маань хэдийгээр их одоо ус мөрөн олонтай, ой мод ихтэй ийм улс орнууд гэхэд л одоо яаж хамгаалж ийн? Тэгэхэд манайх одоо тал хээр говь цөл говь ихтэй аа цөөхөн юм армаг тармаг ойтэй энэ орон эх орныхоо ногоон хөрөн болсон энэ жаахан ойгоо биднийс хамгаалахаас хэн хамгаалах юм бэ? Энэ хотынхоо иргэн тойрны одоо уул ханган ойг хамгаалах асуудал бол одоо бидний амин жухал оршин тогтнох үндэс болчиход байгаа юм а гэдгийг ойлгохыг хүсэж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.